Монгол улсын ерөнхийлөгч Ивэл Дор хүнсний хангамж аюулгүй байдал мал аж ахуй үндэсний чуулган боллоо. 21 аймгийн малчид, салбарын мэрэгжилтнүүд, судлаачид, үйлдвэрлэл эрхлэгчдийн төлөөллөс бүрдсэн 600 гаруй хүн малын түүхий дэ эцсийн бүтээгдэхүүн болгож хүнсний хэрэгцээгээ дотоодоосоо хангах боломж шийдлийг хилэлцээд малаа эрүүлжүүлэх асуудал хамгийн чухал гэдгтээ санал нэгдлээ. Мал аж ахуйн салбарт 300 гаруй мянган хүн ажиллаж байна. Өөрөөр хэлбэл хөдөлмөр эрхэлж буй 5 хүн тутмын нэг нь энэ салбарт харьяалагдана. Мөн 1990 онд 26 сая малтай байсан манай улс 2021 онд 67.3 сая мал тооцуулсан нь энэ хугацаанд 2.6 дахин өссөн үзүүлэлт юм. Түүнчлэн нийт эдийн засгийн 15% бүрдүүлж өнгөрсөн онд 7.2 их найд төгрөгийн баялаг бүтээжээ. Ашиглаж чадвал дуусаж дундардаггүй энэ баялагийг эцсийн бүтээгдэхүүн болгож эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэхийн тулд 5 жилийн дотор бүх малаа эрүүлжүүлнэ гэж Монгол улсын ерөнхийлөгч онцоллоо. Мал аж ахуйн салбарын хувьд малын удмын санг хамгаалах, бэлчээр менежментийг сайжруулах, усан хангамжийг нэмэгдүүлэх, эрчимдсэн мал аж ахуй тохиромжтой бүс нутагт төвжүүлэх, мал амьтны халдварт болон гоц халдварт өвчнөөс урьдсан сэргийлэх, бүрэн хяналтанд авах зэрэг үйл ажиллагаа зориулан нийт 478 тэрбум төгрөгийн санхүүжилт хийхээр тусгасан. Малаа эрүүлжүүлэх олон улсын туршигдсан арга нь өвчингүй бүс нутгаа тодорхойлох. Ингээд тусгайлсан бүсээ эрүүлжүүлэхэд ердөө 2 жил шаарддаг байна. Тиймээс бид ч бас эрүүл бүсээ тогтоохор болсон. Монгол улсын хувьд бол 13 аймаг мөн хөвсгөлийн 6 сум, булганы 1 сум хойд хэсэгтээ мөн халах голын бүс нутгийн оройныг эрүүл бүс болгоно. Манай улс олон улсын хорионд байдаг үхрийн мялзан болон цээж өвчингүй орон болсон 2023 онд үхрийн тарих сархиатах эмгэг 2025 онд шүлхий өвчингүй эрүүл гэсэн статус авахар ажиллаж байна. Энэ хүрээнд шүлхий өвчнөөс сэргийлэх мас дархлаажуулалт хийж эхэлсэн өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд шүлхий өвчний 20 цэртэ нэгч аймаг Сум, Баг, Өрх байхгүй. Махны экспорт нэмэгдэж эхэлсэн байна. Одоогийн байдлаар Монгол улсаас 24 улс орон руу мал малын гаралтай бүтээгдэхүүн экспортлох үйл ажиллагаа явагдаж байна. За мал эмнэлгийн байгууллагаас экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж байна. Малаа эрүүлжүүлэх нь гол асуудал хэдий ч мал эмнэлгийн салбарын мэрэгжилтнүүдэд бодлогоор дэмжих шаардлагатай болж байна. Ер нь бол малын эмчийн эрэлт хэрэгцээ бол орон нутгад ялангуяа 70 сая орчим малтай Монгол улсын хувьд бол малын эмчийн эрэлт хэрэгцээ бол зайлшгүй өндөр байна. За мөн дутагдaltaй. Малын арьс бодол бохины үн хүрэхгүй гэдэг хэрвээ мал эрүүл байсан бол олон улсын зах зээлд эрэлт өндөр байна. Өнөөдөр хоньны арьсны 98% нь хачиг хувалц хамууны сорвтой. Яманы арьсны 40% нь яг ийм шалтгаанаар дайвар бүтээгдэхүүнтэйгээ хамт хаягдж байна. Ягаад хайж байгаа юм гэхээр ерөөсөө л мал эрүүл биш байгаа учраас бид нэр арь ширийг хэрглэж чадахгүй байна. Гадаад зах зээл дээр ялангуяа Европын зах зээл дээр 1-2 дугаар зэргийн арьсыг авъя гэсэн маш их хүсэлт байна. Малын гаралтай бүтээгдэхүүнийг нэмэн өртөж ингэж гадны зах зээлд гарах энэ асуудал дээр нэлээд анхаарч ажиллаж байгаа. Тэр утгаараа өөрөө аймагт махны, ноосны, арь ширний ийм үйлдвэрүүд бол кластерран байна. Харамсалтай нь одоо эдгээр үйлдвэрүүдийн бүтээгдэхүүн гадагшаа гарч чадахгүй байна. Нийт бэлчээрийн 65% доройтож газар нутгийн 77% нэх бага хэмжээгээр цүлжсэн. Ийм нөхцөлд уламжлалт бэлчээрийн аргаар малаа маллах нь ашиг шим өгөөжийн хувьд хит доогуур дээр нь эрсдэл даах чадамжгүй болж байна. Малын аманд ордог юм сайн байж ч сайн ашиг шим өгнө. А эрсдэл бага байна. Тийм учраас энэ өөрчлөгдсөн байгаа байгаль орчинд бид нар энэ мал аж ахуйгаа яаж одоо эрхлэн гөтлөх вэ гэдэг бид нар шинэ арга барил руу, шинэ тактик руу орохоос өөр аргагүй. Төр засгаас бодлогыг боловсруулж бусад зүйлсээр дэмжинэ. Гэхдээ хамгийн гол нь мал эрүүлчихэд малчдын оролцоо хамгийн чухал. Манайханд одоо адуу нас усд нь бол юунесээ олигтэй эрүүл юм байхгүй. Адуу бол одоо харин хамгийн гайгүй. Малын арьс ширийг боловсруулах одоо боловсруулж чадахгүй л яг боловсруулаад ирэхэд эрүүл малаас горхоо шавьж идээгүй малаас чанартай одоо тэр арьс шир бүтээгдэхүүн гарч өөр үйлдвэрийн шаардлага хангаж өгөөч. Эцсийн бүтээгдэхүүн болж сайн чанартай бүтээгдэхүүн болж очно гэж бодож би малыг эрүүл байхын тулд бододог. Мэлгийн үйл ажиллагаа мал угаа аадаа цааш нь вакциныг цаг хугацаанд нь хийж өгвөл улам ажтайхан байх болов уу гэж бодсон. Гэхдээ манай хүмүүс хийж байна. Монгол улсын ерөнхийлөгч хүнсний хангамж аюулгүй байдлын тогтоол санаачилж 5 жилийн хугацаанд 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг дотоодоосоо хангаж бүс нутгтаа хүнс экспортлогч болох зорилт тавьсан. Экспортод гаргах гол нэрийн бүтээгдэхүүний нэг нь мах.
тиймээс маллаа ирүүлжүүлж, ирүүл хүнс үйлдвэрлэж, эдийн засгаа дэмжиж, малчит чинээлэг амьдарч эхэлвэл энэ салбарт тулгарч буй хүний нөөцийн хомсдлогч бүрэн шийдвэрлэх боломжтой гэж чуулганд оролцогчид ярьж байлаа.